Орон төрх эрхэмзэгчтэй ам нээвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаа бид улсын хурлын гишүүн Норвийн Алтан Хөгийг ураад байна. Ярилцлага өгөхөөр зөвшөөрсөн танд баярлалаа. Аа баярлалаа хүрсэн. Тэгэхээр улсын хурл одоо баялагын сангийн хуулийг сайхан баталсан. Тэгэхээр энэ хууль болвол ер нь одоо баялагын хувьсаа ард иргэд тэгш хүртэх энэ боломжийг олгож байгаа гэсэн тайлбарыг эрхөөрч намын зүгээс өгч байгаа. Тэгвэл танаа намын үед бас батлагдсан ирээдүйн өв сангийн хуулиас ер нь юугаар дэвшилтэй гэж та харьцуулж харж байна? Яг баялагын сангийн хуулийг батлаад байгаа нь их буруу биш л дээ. Гэхдээ та нарын урд нь өмнө батлагдсан 15 онд одоо батлаад тэгээ мөнгө төгрөг нь 30 он хүртэл хин цагаар хүрч болохгүй гэдэг ингээд баталсан хууль юм байна. Та нар тэрнээс мөнгө авдаг болсон шүү дээ. За. Гэдгийг шүүмжил хэлсэн. Тэгэхээр ингээд нэг юм хийх гээд нөгөөдхөө цохиж унагаад байх бол сайн биш. За. Тэгэхээр баялагын сангийн хуулийг батлаад сайжруулад явуу гэж байгаа ч бол зөв. Тэгвэл ирээдүйн өв сан гэж 2030 он хүртэл гар хүрч болохгүй нэгж төгрөг авч болохгүй тэр сангаас нэлээ хідэн их 80 төгрөг аваад тараацсан байгаа. За тэр нэг л би буруу гэсэн. Өнөөдөр бид нар идэж уугаа дуусгах биш. Ирээдүйдийн байгалийн баялгаас үлдээгээд 15 онд яг тэгж ярил хин ерөнхийлөгч хэлбэрт орж үү санаачилсан шүү. Хүнийг бас хийсэн юм хийсэн гэж хэлнэ. За болохгүй юм болохгүй гэж хэлнэ. За тэр хүний үед санаачилж ерөнхийлөгчийн зүгээс оруулсан хууль байхгүй юу? Би бол тэр үед бол их зүг зүйтэй хууль орж ирлээ. Хэн бугаанч байсан, ямар засагч байсан 30 он хүртэл жаахан мөнгө хөрөнгөлүүлэх юм байна гэж ингэж бодож байсан. Тэгээд цар тахал гинүү одоо улсын төсөв хүндрэлээ гинүү янз бүрийн юм хэлээ тэр л халдсан буу гэж яахгүй. Одоо энэ баялагын сангийн одоо хуулийн дагуу тодорхой арга хэмжээнүүд засгийн газрын зүгээс аваад эхэллээ тий. Наацхан гэхэд одоо ачит ихт компани одоо 34% төрд одоо авах хөстө байсан хувийг нөхөж авах асуудал яригдж байна. Дээрээс нь магадгүй улсад тэр хувийн одоо буцааж авах гэдэг ийм асуудал давхар яригдаад эхэллээ. Энийг та юу нүгч харж байна? Та энэ асуудал дээр чинь бас нэг шүгэл үлэх маягийн асуудал яриад яваад байсан билүү? Шүгэл мөгөл байхгүй л дээ надад. Зүгээр би болдгоо юу болдгоо л гэж хэлдэг. За. Наач маар бараг 7-8 жилийн өмнө би энэ Монголын ард түмний нийтийн дундын өмчийг хитгэн үйдчихэд байх юм аа. Энийг болиулж өгөөч л гэдэг юм би их олон жил ярьсан. Тэгэхээр энэ саяны баялагын сан дээр нэг сайн байгаа. За. Бас бүгд муучлаад үүсгэхэд ич хэрэггүй. Тэр нь тэр төрийн өмчтө оногд хувиудыг цуглуулна тийм. За тэгэхээр манай төрийн өмч яаж өрн тарм болж байгааг би жишээ нь Эрдэнэти тэр ач тэгтгэл хэлээ дээ одоо сая засаг бол арга хэмжээ авцсан сайн шүү. Нэг юм ч гэсэн арга хэмжээ авсан. Яасан гэхэлэр тэр Эрдэнэтийн овоолго гэдэг овоолго хог гэд нэрлэдэг байгаа хайгдл биш өхгүй. Цэсийн хөдөр. Одоо Эрдэнэт чинь 100% төрийн өмч болчихоо үстэй. Төрийн өмч гэдэг нь монголчуудын нийт өмч байхгүй юу? Тэгээ тэр чинь тэр овоолгон дээр нэг үлдэг байж авал тэндээ би үлдэг байсан хөө энэ юма зарах нь миний эрх олж ирсэн мөнгө авах нь миний эрх болцсон баг. Энийг би 100% одоо зарцуулах эрхгүй ядаж одоо 34% чихна төрд өхөстэй байсан л гэж тайлх гээд байна тий. Төрд өхөстэй байсан биш. Өөрснөө анх тэрнийг ашиглахдаа бид нар төр хуулийн дагуу шүү дээ. Өгөөд аваад агаач юм байхгүй. Гэр хийгээдсэн юм аа янз. Тий, тэр гэрээгэрээ бол 34% нь бол төлсөөд байх юм байна. Эрдэнэ дүүлдүртээ өгнө гэ гэрээ хийчихэл орлогынхоо. Тий. Тэгээ дараагаар нь яах вэ? Өөхгүй яваадсан юм уу? Үгүй ээ, дахиад захирлаа сольж байгаа л тэр муу гэрээгээ өөрчлөөл 34% гэрээсээ ингээд өөхгүй ээ. Ягаад гэхэлэр танаа ажлын хэсэг гараад ашиггүй гэж. Үгүй 100 сая доллар жилдээ олж байгаа тийм үйлдэл ашиггүй байх гэж одоо хаана байх вэ? Тэгтээ Эрдэнэт үйлдвэр яг тэр технологийн оруулж ирэхгүй ашиглахгүй ингээл одоо он удаан жил хадгалаад байсан учраас хувийн хвшил одоо тодорхой алхам хийсэн юм байна. Тэгэхээр энэ дээр нь бас хувийн хвшлийг шууд одоо бас ингээд булааж авах нь бас зах зээлийн нийгэмд шиг юм арчсан нийгэмд одоо буруу юм аа гэж зарим хүн шүүмжлээд байна. Энэ юм шүү дээ. 95-6 оны үед тэр овоолгон дээр ийм үйлдвэр байгуулад хийж болох юм аа гэдэг юм талигач утхан билгүй үйлдвэрийг байгуулсан. Аца Эрдмийн гэдэг үйлдвэр байгаа. Тэгэхээр эн чинь 90 хэдэн онд анх ашиглалтанд орсон үйлдвэр. Тэр үйлдвэр бол ямар вэ гэхээр жилдээ тэр овоолгоноос
2500 тонн цэвэр зис өдр ялгаж, цэвэр зис ялгаж явна. Ачлагт бол 10,000 тонн цэвэр зис ялгаж явна. Дөрөв дэх хэв чадалтай байна. Сая ингээд зис эрдний хөв гэж бас нэг үйлдвэр болсон. Тэгсэн. Тэр бол дахиад 10,000-ыг авна. Ингээд одоо зүгээр Монголын хувьд яаж болох вэ? Тэр эрдэнтийн зисийн хүдрэн овоолгоноос өнөөдөр бид нар жилдээ 25,000 тонн цэвэр зис гаргаж авах боломжтой байна. 25,000 тонн цэвэр зис гэдэг бол таны 3 үйлдвэрийн хүчин чадлыг нийлүүлж хэлж байна. За. 25,000 тонн цэвэр зис гэдэг бол өнөөдөр 10,000 доллар байгаа тонн. Тэгээ бод 250 сая долларын борлуулалт гэх юм. Нэг жилд. Асар их мөнгө байна. Тэр 3 үйлдвэр чинь тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалт хийсэн, хөрөнгө зарсан, тэг үйл ажиллагаа явуулсныхаа зардлыг бас өөрөө авах ёстой шүү дээ. Тэгэхээр 25,000 тонн зэси чинь одоо 34% нь төрд ногдоод босон тэр хувийн одоо хөвчлөд өөрөө авах ёстой гэж би ойлгох юм. Хэдэр босдог гэж бодож байна. Жилдээ 10,000 тонн тонн цэвэр зэс ялгаж авдаг үйлдвэрийн хөрөнгө оруулж иж босгоно да. Тэр нь хэдэр босох вэ гэж. За. Тэр нэсэл байхгүй юу? Тэгээд тэр одоо өсрөөд 60 сая доллар авсан. Нөөц. Тэгээд нэг жилдээ 60 саяын борлуулалт хийн. Аа. Борлуулалтаасаа за бүр хасыг бүр баахан зардал хас. Аа. 20 саяг хас. Энэ 20 саяс гарахгүй л дээ. За. 40 сая долларын цэвэр ашигтай. Аа. 2 жил ажиллахад жил хагас ажиллаад яах вэ? Хөрөнгө оруулалтын нөхч. Жил хагасын дотор ер нь өртгөө нөхдөг тийм бизнес ер нь байх уу? Монгол байтугаар дэлхийд байхгүй. Тэгээ 34% өгнө өгөхгүй гэдэг нь гийгүүлээд байгаа юм биш. Хуулиараа 34% авах л ёстой. Өгөх л ёстой. Аа цаана үлдэж байгаа 66% болвол яг ясэрүүл тэдний өмч биш байхгүй. Тэр чинь дахиад эрдэнтийн өмч байхгүй. Зөө. Та чинь нэг юм 33 34 чөлөөд тийм хуваарлт дээр нэг юм яриад исэн. Тэр чинь одоо нэг одоо хэрэгжиж эхлэх гээд байгаа юм шиг ийм одоо ойлгоо. Одоо хэрэгжиж байгаа. Харин засгийн газар мэн сая овоо нэг дорын шийдвэр гаргадаг нь 34% эрдэнэ төлөлдөр буцааж авах ёстой. За. Нэг алхам. Хийсэн шийдвэр гаргацсан шүү дээ. Одоо засгийн газар бол манай одоо намын үйлдлийн асуудал шийдэгдлээ гэд тайлбар өгөөд яваад байгаа. А та болохоор хэдэн жилийн өмнөөс би ярьсан гэт ингээ яриад биш ээ. Би нэг тэн дээр нэг би анхаарч ирсэн тэр мөр нь сонирм биш. За. А эцсийн эцэст энэ нийтийн баялаг, байгалийн баялагын хулгайснараас юм авж байгаа л чухал. Аваад тэр улсын сан хөмрөгт орж байгаа. Одоо харин дараа нь би хэлээд байгаа. 34% авчдаг чинь болж байна. Одоо цаана 66 чинь дахиад нэг том сан руу ороод дахиад нэг ингээл хэрэггүй юм болоод явах үед. Тэгэхээр та нар уг нь тэрний 33% Орхон аймагт 33% иргэдэд нь хувьцаалах юм аа. Ингэвэл орон нутгч гэсэн тэнд байгаа баялагийг ашиглуулах сонирхол нь нэмэгдэн, дээр нь тэнд байгаа хүмүүс тэр байгаа аймаг орон нутг өсөж хөгжихэд болоод хэрэгтэй маа гэсэн. Тэгэхээр одоо ингээд өнгөрсөн хугацаанд бол одоо стратегийн 16 ордын жагсаалт батлагдсан боловч одоо дундаас нь сугалж авсаар байгаа нэг 7 орд төрийн мэдээлэл үлдсэн байна гэдэг асуудал яригдаж байна. Тэгвэл одоо засгийн газар сая одоо ингээд баялагын сангийн хуулиараа дамжуулаад ер нь стратегийн ордуудаа ингээд буцааж авах асуудал юм уу? Эсвэл одоо 34% даа ноогдох нөхөн төлбөрөө буцааж авах асуудал яригдаад байна. Энийг юу гэж харж байна та? Буцааж аваад ах гэж явах. Зүгээр л би түрүү хэлчихлээ шүү дээ. 34% нь хуулиараа эрдэнэтэд очих ёстой юм гэл хулгайлал хийчихэж байгаа шүү дээ. А тэрэн шиг дахиад нэг жишээ хэлчихв. За. Манай засгийн газрын үед цагаан суурган орд би өөрөө ерөнхий сайд байхад очиж үзээд энийг ашиглах нь зүйт тэд нар ашиглаа явьж байгаа шүү дээ. Мак. Зүг зүйтэй гэж байгаа. Тэгээд дараах нь манай засгийн газар дээр энэ асуудал орж ирсэн юм. Дахиад 34% яах вэ гэж. Одоо манай мууж шиг тогтчихжээ шүү дээ. 34%-ийг бид нар эзэмшсэн чинь өрөнд ороод байх юм аа оюу толгой дээр. Тэгэхээр энэ цагаан суурган дээр бас өрөнд орох юм биш байгаа гэж нэг нөхөр болгоомжлсон. Тэгсэн. Тэгэхээр би тийм юм байхгүй хуулиараа бол 34% төр эзэмшнэ. Үнтэй эзэмшээд байгаа асуудал яригадаад байна. Тэгэхээр үнгүй эзэмших ёстой гэж биш үнгүй биш. Ер нь хөрөнгө оруулалтаа угаагаад авах нь тэр тэргүй хангалттай шиг гарч байгаа байхгүй юу? Гэдэг асуудлаар би оруулсан. Тэгсэн яасыг? Улсын хурал дээр 34% наалгуулаад 0 болсон. 100% маах явах болсон байхгүй. Одоо түрүү асуудал шүү дээ. Яагаад хувийн өмчийг дээрэмдэж авах гэж хувийн өмчийг дээрэмж авсан биш тэр чинь
улсын өмч, нийтийн өмчийг нэрэнд авцсан биз дээ. Хүмүүс ерөөс тэр талаас нь ярихгүй. Тэгэл тэнд үйлдвэр босгосон гэхээр наа базар ба наймаар юм хийчиж одоо энэ алтай юм уу магадгүй одоо Эрдэнэ ерөнхий сайдаа бас тэгдэг үз. Энэ Эрдэнэ мэрдэн тэр нэг хуви өмч рүү дайраад байна. Юу өстэй солиордог л биз дээ. Тийм байхгүй. Тэр чинь тэд нар чинь нийтийн өмч хулгайлаад авцсан баг. Дээрэндээ давцсан баг. Хахуулдаа давцсан баг. Ингээдхэн арга зам байгаа шээ. Одоо ингээд стратегийн одоо 30 хариу орд гэж байгаа боловч яг одоо бодит байдал дээр монголчууд зөвхөн Эрдэнэс 5-7-оос л 1072 ширхэг хувьцаагаар дамжуулж нэг хувь хүртэж байна шттэ. А тэгвэл одоо ер нь бол хуулиараа бол нийт стратегийн ордын одоо 10 хүртэлх хувийг бол Монголын ард иргэд хувь хувьцаа байдлаар хүртэж явна гэдэг хууль одоо хүртэл хэрэгжихгүй 10-20 жил болж байна те. Энэ дээр бас дахиад нэг шүмжил хэлчихье. Бас нөгөө нэг сонсож байгаа солиотой гарууд нь дахиад над руу дайрхал баг. За. Хүв хөвцөө эзэмшнэ гэж хэлээд юм бэлэн мөнгө шилжүүлээд байдгийг зогсох хэвээр. Одоо би тэр их хурл дээр ингээд оруулсан шүү дээ. 34, 33, 33 гэх тийм ээ. Эний чинь дэмжиг үлдээ тэгтээ засаг бол ингээд 34 авахар шийдчихлээ шүү дээ. За. 34, 33. Энэ ард иргэдэд оногдож байгаа 33% мөнгө шилжүүлэхгүй тэр хүн лөө. За. Манад одоо юу хэрэгтэй вэ? Ард иргэдэд бэлэн мөнгнөөс гадна байр орон сууцтай болмоор байна. Эрүүл мэндийн төлбөртэй үйлчлэгээ авахтаа хүрвэл төрлөгөө шилжүүлж болно. Арын өрчлөгийг шилжүүлж болно. Аа хүүхдүүд нь одоо эн чинь төлбөртэй сургалт их бий болчихлоо шүү дээ. Төлбөртэй сургалтандаа шилжүүлж болно. Ийм тохиолдолд тэр миний данс руу орохгүй, миний тэнд байж байгаа би энэ компани руу энэ байрны үйлчлэгээ худалдаж авах төдийгөө шилжүүлнэ гэх ёстой юм. Сая уулын баялагын сангийн үйл яг нэг энэ чиглэл рүү явчлаа л гэж харлаа л доо. Одоо бол сая данс руу ч мөнгө орж байгаа үсттэй. Тий. 100 хэд ороод 200 хэд орохоор 400 мянга данс руу орж байгаа. 400 мянга чи өнөөдөр яхаа амьдрал хэцүү л байна л дээ. 400 мянган төгрөг нь бол хоол ундэнд нь хэрэг болох ба. Ер нь цаашдаа бол миний тэр эрдэнтийнхэн зориулж гаргасан 34 33 33 буюу тэр хувьчин тэр хувьдөө оногдсон мөнгийг бэлнээр нь авахгүй шүү л гэж байгаа. Энийг би бол нэг ухаантай та бодоод олчих. Энэ чинь улс дэлхий хийцэл юм байна. Норвег яаж хөгжөөд тэр их мөнгө хоригдлуулаад тэр мөнгө алж идэдгүү байхгүй юу? Тэр мөнгөнийх нь хүүгээр нь амьдрээд идэх байхгүй юу? Хадгалуулаад. Тэгэхээр тэд нар яад юм гэхэл бас тийм хэрэглээнд өгдөг байхгүй шүү. За. Саяных шиг ингээд заачин. Ийм ийм юм та шилжүүлж болно. Хаашаа шилжүүлэх чинь таны эрх. Тэгтээ та бас ийм ийм юмд шилжүүлнэ. Тэгээ зөвхөн Эрдэнэс 5-7-оос биш. Цаашдаа одоо ингээд Эрдэнэтчээ бусад томоохон стратеги ордуудын хувийг одоо хүртмээр байна гэдэг л юм хүлээлт байна л да. Хүртэх ёстой. Тэгтээ саяны миний хэлж байгаа шиг тэр зарцуултыг нь заач өгс. Чиглүүлж өгс. Ийм юм зарцуулна. Түүнээс шууд өнөөдөр яах вэ? Өнөөдөр амьдрал хэцүү байгаа учраас би одоо тэнд нэг шүмжилж чадахгүй. Өнөөдөр амьдрал хэцүү 400 сая төгрөг хаа юм тийм ээ? Тий. Энэ юмны өнөөс ч гэсэн. Тий. Энэ хүнд хэцүү цаг үед бол хаа юм? Харин. А ер нь ус хөгжиг үйл тэрнийг тэгж өөрчлөх ёстой. Сайн тэгээд одоо ингээд ноогдлаа шиг хоёр удаа тараалаа. Дээрээс нь 4 сарын 1-ээс одоо тэтгэврийг нэмлээ. Төрийн албан хаагчдын цалин тодорхой хэмжээгээр нэмлээ. Энэ их одоо мөнгөний нийлүүлэлтээс болоод ер нь энэ үнийн өсөлт бас л гараад эхэлчихлээ. Энийг ер нь засгийн газар яаж зохицуулах хэрэгтэй байсан бэ? Намаа нэг баахан хараасан шүү дээ. Энэ алтай гэж нэг тэнэг юм. За. Үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг юм гаргалаа гээд. Ааха. Ойлгосон уу? Тэгсэн. Одоо бид нар ингээ хүмүүст ингээ мөнгөг нь ноглаа шиг гинүү цалин нэмлээ гинүү баахан юм яриад байгаа юмстай. Тэгэхээр энэнийг үнийг чинь тогтворжуулаагүй юм уу? Үнийн өсөлтийг хазаарлахгүйгээр бол уулаасаа дийлдэхгүй. За. Цалин нэмгүүт л үндэ гал өсдөг байсан шүү дээ. 12 3 оны үед бид нар тэрнийг яаж зохицуулж ийсэн гэхээр ер нь бол та үйлдвэрүүдэд татаас өгөөдсөн шүү дээ. Мах бүрлийн үйлдвэрүүд л үү одоо эрчим хүчний үйлдвэрлэлтэн дээр татаас өгөөд байсан тийм. Тэрний хүмүүс ингээд татаас үн барих гэж оролцсон гэж л хараад байгаа шин. Үгүй харин татаас гэж ойлгоод байгаа. Жишээлх юм бол бид нар ингээд нөгөө иргэдэгээ ипотекийн зээлийн хүүгийн 17-8 болгоод ингэчлэр чинь одоо Монгол хүм Монголд амьдрах боломж өрдөж байгаа байхгүй юу? Тэр үед одоо тооцоогоор бол ийм гарч ирсэн. Хоёр өрөө айл ипотекийн зээлээр 17% хөөтө авсан айл сарда бол 700 орчим мянган төгрөг ипотекийн зээлэнд
төлж байгаа хүүндээ зээл хөө хийв та. А гэтэл энийг 8 болгохоор хэдий төлөх вэ? Хоёр дахин багыг төлнө. 350 мянга. Тэр айлд арай ачаа багтууд баг тусч байгаа биз. За манай ганцхыг аваачаад хилмигдүүлээ шоронд хийчихдэг нүүрс хөтөлбөр байгаа. Тэгэхээр 1 сая төгрөгөөр өвлийн нүүрс төлөө авдаг байсан хайл нүүрс 400 мянган төгрөгөөр авдаг болсон байхгүй юу? Ганцхыг хэрэгжүүлсэн хөтөлбөр. Ингээд хэдэн төгрөг айлд үлдэж байна? 600 мянган төгрөг үлдэж байна. Ингээд бид нар тэр айлаас гарддаг мөнгийг нь багсгах энэ бодлогыг л их сайн хэрэгжүүлсэн юм л да. А тэр үн тогтворжуулна гэдэг бол ингэж байгаа юм. Хавар ингээд нөгөө байшин барилга барайл эхлэхээр л гинтгэн хавар болон гуч нь арматурын үнэсэл цэмтэл үнэсчдэг гэсэн тий. За тэгэхээр одоо өөрөөр ерөнхий сайд хүм байж. За тэгэхээр яг ард иргэдэд боддог ерөнхий сайд хүм бол хавар цэмтэл үнэс арматурын үнэс нь ягаад гадаадас авдаг учраас. Хилдэр хүртэл эдгэр чинь саатулд нь штэ. Тэгж нөгөө барьж байгаад энэ дүүний нүсгэж байгаад оруулсан 1000 юм байсан. Тэгэхээр бид нар яасан гэхлээр хомсдол үсгэж байгаа. Аа. Тэр хомсдлыг хавар үсэхгүй тулд наан нь арай бага хүүтэй зээлийг чадна гэсэн компаниуд нь бид нар өгөхгүй шүү дээ. Нөгөө бодлогон зөөгөө явж байгаа. Арилжааны банкуд өгөөд тэд нар арай бага хүүтэй учраас гаднаас цемент армут төмөр авчираад нөөцлсөн баг. Тэгэхээр хавар үнэ өслөө хавар ажил эхэллээ үн өсөх гэсэн чинь нөөц зөндөр байдаг. Ингээд энэнийг үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг болохоос биш алтуй гэдэг хүн нэг л их мөнгө тараагаал ингээд байхгүй. Тэрний шиг арилжааны банк юм. Тэр үн тогтворжуулах хөтөлбөрийг би дараа нь намайг хараагаад ахын сонссон чинь 99% буцаа төлөгдсөн байдаг. Тэгээд дотооддоо одоо үйлдвэрлэдэг болый гэсэн зорилт тавьсан шүү дээ. За харин одоо эндээс чинь стратегийн одоо энэ бүтээгдэхүүн гэдэг утгаараа ер нь гаднаас хараад байх нь Монгол улсын аюулгүй байдал гэдэг юм уу? Ямар нэгэн эрсдэл дагуулна л гэдэг асуудал яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр харин эндээс одоо ингээд дахиад бид нэр толгойгоо ажиллуулах хэрэгтэй байна. Нэрээ хавар болохоор цемент арматурын төмөр компаниуд зээлүүгээд авчирдаг бол нэг л арга. А ер нь урт хугацаанд бид нар эндээ хийдэг байвал яасан. Тий. Ингээд энэ асуудлыг гаргаад тавьсан чинь аль хэдийн мак монополимет бол цементийн үйлдвэр эхлүүлсэн байсан. Ингээд тэд нэрийг очиж үзээд дэмжсэн. Өөрөөр хэл Чингис Бондоос зээл өгөөсөн. Аа тэгтээ манай намынхын тэр үед намайг загнадаг л байсан. Нөгөө намынхын төгчлөө. Ардын намын томчуулдыг мөнгөөр дэмжижлээ. Чингис Бондын мөнгөөр. Бид нар ингээ ярихтаа бол энэ ямар номтой ярийн цемент биш. Энэ чинь Монголд л борлох цемент байхгүй. Гарамжийн цемент биш. Монголд орлох юм гэдэг агуулгаар бол бодлогоо гаргаж ингэж явсан юм л да. Тэгэхээр их буруутаг байх гэж байна. Гэхдээ одоо сүүлийн үед энэ дотоодын энэ цементийн үйлдвэрийн үн өсөд байгаа учраас одоо гадны импортын цементийн татварыг тэглэж одоо гаднаас хямдхан цемент оруулж ирэх асуудал сая засгийн газар шийдвэр гаргачихлаа л да. Энийг та юу гэж харж байна? Энийг би ингээд засгийн газар гэдэг юм уу тэр салбарыг хариуцж байгаа сайд нар аж ахуй нэгжүүдтэйгээ ойлголцохгүй байна гэж харж байгаа. За би яаж ойлголцчихсэн жишээ хэлчихв. За жишээ нь тэр цементийн үйлдвэрүүд босоогүй ингээд тал нь босцсон байсан шүү дээ. Тэгээд очиход бол тэд нар бүр нөгөө энэ үйлдвэрүүд дуусгах зээл Чингис Бондоос авах тухай ярьснаас гадна манай энэ үйлдвэрийг босгоход гаднаас тоног төхөөрөмж орж ирнэ дээ. Тэр мэнд гайл дээр хөвтөж ийнэ. Яаж байгаа та нар аваад ажил хийдэг юм бэ? Тэр өөрөө хөндөр үнэтэй тоног төхөөрөмж. За. Тэрний гайлын татвар, нөөтийн татвар бол мангар их мөнгө болох байхгүй. Тэгээ манад мөрдөж исэн хуулиар бол чи заавал тэрний төлжөөж оруулах байхгүй. Тэгээ бид нар юу гэдэг шийдвэр гаргаад их хурлд оруулж ирсэн гэхлээр үгүй энэний ийм том бүтээн байгуулалтын одоо тоног төхөөрөмж шүү дээ. Энийг гайлын татвараас чөлөөлөө. Үгүй. Тэгэхгүй их олон арга байхгүй би нэг үгэлж амьд хүн аргатай аргалын гал цогтой. Өө наадах чөлөөлнө гэдэг чинь бол бас амар их төсвөө цоорх ус. За. Тэгэхээр яасан гэхэлэр шууд ингээд тал худалдаж авахт нь гайл нөө төлдөг шиг авахгүй. За. Ачи төлн төлөхтэй одоо марччтэй нэг жил билүү хоёр жилийн хугацаанд дамнуулаад төл. Ачааллыг багасгаад өгчөж байгаа. Тэгээ хүн юм босох гэж яхад үйлдвэр босох гэж яхад нь татвараар нь цохиод унагач шин шууд. Тэл дуусна.
Кодын нэг энэ цэн төлөв болсон гэдэг нь өөрөө ярих байлгүй юм хотлын мэрэг үү. Гэхдээ ингээл бие биенээ дэмжилтээ. Одоо арай хийс нэг наан цагийн нэг хоёр үйлдвэр байна уу? Хөтөл бас байсан. Гурван үйлдвэр болсон. 2.5 сая тонн цэм гадаадаас авдаг байсан. Одоо бол 3 болоо байлгүй. Одоо 3 сая цэм дүүлдүүлж байгаа шүү дээ. Гэхдээ тэгээд энийг нэг ингээд зөгцоод хоорондоо хилаамаа болцоод ингичихгүй юм аа. Гурилын татвар дээр бас сая бас тэгжлээ. Гурилын үйлдвэрүүд үнэ нэмээд үнийн хөөрөгдлийг өсгөөд байна гэсэн л асуудал үүсчлээ. Тэгэхгүй би бол тэр асуудал руу нэг ороогүй. А ер нь бол хуучин бол бас ингээд нэг зохицуулах хийгч оролдож ирсэн. Бодлого гаргана хэрэгжүүлнэ хоёрын хооронд бас яхан тийм зөрчлүүд үүсдэг. Би одоо эднийг яагаад бас хоорондоо маргаад байгаа гэсэн ойлгоогүй. Нэг хоёрт одоо сонгуульд өгөхөд тэгж байгаа юм болол гэж бодсон. Энэ онгосон хань хавчинж нэг үгэд шүү дээ. Наадхыгаа ингээд яхан урдаас ингээд зүг хийлдэ. Тэгэхгүй ингээд гинтхэн сонгууль өмнө аста бүх хилээр гурил оруулж ирж байгаа юм шиг юм ярил. Би бол нэг сайн яг нэг төр зүйн арга байж магадгүй. Аа ер нь бол бас дахиад тэр аж ахуй нэгжүүдийг загнах, дарамтлах, нядлах, нядлж алхаасаа гадна тэднэртээ яаж зохицож явах арга ухаан тэр татврын бодлого бодлогч уян хатан байх юм уу яах юм. Тэгэхдээ авдаг юм аа л да. Тэгт уян хатан байл да. Тэгээд татврын бодлого дээр жоохон бас уян хатан биш. Жохон одоо юу гэдэг нь аж ахуйн нөхцөдөө аль болох дарамтлах юм л замруугаа яваад байна уу гэсэн ойлголт байна л та. Тэгэл байна. Ягаад гэхээр би 2004 5 онд сангийн сайд хийж ирсэн. Тэр үед бид нар татврын бодлогын татврын хуулийн шинжил хийсэн. Яг энэ философор хийсэн байхгүй юу? Аж ахуйн нөхцөдийг дарамтладаг биш. Аж ахуйн нөхцөдийг дэмждэг маягийн татврын хууль гаргая. Тэрнээс хойш бид нар амар хөөрчилсэн байл. Одоо хамгийн заваа юм хийж байгаа шүү. Татврын халуун шууд аж ахуй нэгжийн банкны дугаар мөнгийг нь дээрэндээ авдаг болсон байл. Татвраа тавиад банкн тэгээд хүний мөнгө хадгалж ирсэн мөртлөө тэр мөнгийг нь гаргаж өгдөг. Хүний карма руу шууд гард үрж байгаа юм шүү. Бид нэг л их тийм төр бол ингэн гээд ингээд ойлгочиход байгаа. Үгүй. Төр бол ойлголцсон, эвлэн, урт хугацааны бодлого явуулна. Дэмжин. Аа миний төрүүчийн хэлдэг шиг болохгүй бол 1 жил ингээтгээ та нар минь 2 жил ингээтгээ ингэж явддаг. Явах ёстой байхгүй. Одоо дахиад нэг зүйл хэлчих. Одоо манай дотоод жоох юм үйлдвэрлэж байгаа компаниуд надад гомдол мэдүүлж ийлээ. За. Жоох юм бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ дэлгүүрийн ангууд дээр тавина шүү дээ. Тэнгүүт нь шууд нөт бичээд нөтөө өрөөсгч таг. Тий. Энийг сонирхож байгаа ширхэгч их хурлын гишүүн сай талах. Борлуулахаас нь өмнө шахуул татвар авдаг шүү. Тэгэхээр борлуулаад ашиг усныхан дараа ашигаас нь татвар авдаг энэ дүрмтэй идэг үстэй ерэн зүгээр. Тэгээд яг манайх чинь дахиад ингэдэв би. Тэг яа тэгэд идэв юм бол хүн чинь ингээд танаа дэлгүүрийн лангуун дэр бид нар юма тавилаа. Энийг борлог байхад нөт бичээд нөт өрөөсгчдэг яаж байгаа энэ чинь борлохоор нь нөт төлөх хэрэгтэй шүү. Харин тийм. Сүлжээ дэлгүүрүүд чинь бас монопол юм байл. Ойлгосон. Тэр энд хэн оролцох ёстой вэхээр ийм бизнес эрхэлж байгаа жижиг аж ахуй нэгж дунд аж ахуй нэгж зовлон жаргалыг ойлгож ярилцаж зөв гаргалгаа гаргаж өгөх хэрэгтэй. Энэ их хурлч нэг баахан санал аваа үз дэрэгдээс. Нөөтийн буцаа ололтыг нэмэгдүүлээ. Тэгсэн үү? Тэгсэн шүү дээ. 100 мянган иргэн санал өгсөн шүү дээ. Нөөтийн буцаа ололтыг ядаж нэг 2% биш тэр нь ядаж нэг 5% болох боломжтой иргэд дэмжлэл санал өгсөн. Тэгсэн хичнээ иргэн санал өгсөн. 100 гаруй мянга болцсон шүү. Болцсон. Тэгээд буцаа ололт нь 5 болсон юм уу? Харин хуулиа өөрчлөхгүй л хойшлуулаад ахын одоо сонгуул өнгөрчихвэ. Тэгээд би бол илүү прагматик амьдралын практикийн л мэрж гээ. Бидний үед 2% өрөмшүүл болгосон юм. Манай үед эхэлсэн. Цааш тэгээд нэмэгдээ. Аа тэгээд цаашаагаа ингээд буцаагаад өгдөг урамшууллаа нэмэгдүүлээ гэсэн. Бид их хурл дээр сая энэ чинь 2 гар өргөл дэмц. Та нар ёстой хүй хэн эхэллээ дээ. Занд шатар их хурлын дараа гэсэн баг. Нөгөө ёстой мундаг юм хийж гэсэн. Гэхдээ нөгөө нөхөр нь харин 100 мянган гаруй мянган хүн дэмжиж байхад хөлөө өөрчлөхгүй байсан шүү дээ. Гэхдээ одоо тэгээд чуулган завсарлахаас өмнө өөрчлөх байх гэсэн хүлээлт байна л та тийм. Мэдхгүй гэдэг. Одоо тэр энэ чи 10 хэдэн хүний бодлого гэж байхгүй юм байлээ. Бүхсүг 10 хэдэн хүний бодлого. 60 хэдэн хүний бодлого л бүх юм хийж байгаа чинь. Ааха. Яг танаа нам гэхдээ өнгөрсөн 4 жилд болвол за бараг 8 жилд
ер нь хангалттай сөрөг хүчин байж чадсангүй дотроо толхилцоод учир олохгүй ер нь бүлэг дотроо ч гэсэн ойлголцохгүй яваад гисэн шүү дээ. Энэ ер нь танаа намт ч гэсэн учир байна. За яг бай би бас тиймээс бас байж магадгүй тодорхой хэмжээгээр. А тэгтэл би ч одоо дөрөв дэх хурал сууж байгаа хүн. Тий. Тэгэхээр ингэдэг юм байх мөхдөө тооны харьцаа бас их чухал байд юм байна. За атсан нам олон нийтийн санаа сэтгэлд хүртэл мундаг сөрөг үзэж чадахгүй байж магадгүй. Гэхдээ тоо бас их нөлөөтэй юм байл. Ядаж нэг 20 хэд 30 хэд байсан бол бас л чаддгар л юм болох байсан. Ядаж намаа ерөнхий сайд байхад Ардын нам 25 6 жил пөө базар байна амир л байсан шүү дээ. Тий. Ерөөс үг хэлүүлдэггүй. Тэгээд хүчний харьцаа их тэнцвэртэй шахуу байсан учраас нэлийн ширүүн маргаан өрөндөг байсан. Тэр их буруу биш байхгүй юу? Гэтэ одоо ч гэсэн чамдлахаар чан гатга гэхээр 11 гишүүн гэдэг бол хангалттай шүү дээ. Тэгэхээр 11 гишүүн ядаж хоорондоо эвтэй найртай асуудлаа гаргаж тавьдаг. Тухайн төсөв дээр ингээд зарчмын зөв шаарлалт тавьж сануулдаг хүчтэй сөрөгчнөл байх хэрэгтэй байхгүй юу? Тэгтэл та нар ч хоорондоо 2-3 хуваагдаад байна. Учир олохгүй л байсан шүү дээ. Тэгээд тэр арчсан нам руу бурууг наагаад өнгөрүүл өнгөрөхгүй. Тэгтээ 60 хэд ч нь бол амар том хариуцлага хүлэн шүү. Ер нь бол. Одоо 8 жил амьдрал яаж за сайдрын гэдэг үгээрээс хэрэгжилж болохгүй. Амьдрал яаж урагдсан юм. Одоо би яриад яах юм. Одоо иргэдээс очиход асуухгүй. А би одоо аж ахуй эрхлэлээ гэхэд хэдэн хүний нийгмийн даатгалын шимтгэл төлөөд байгаа. Тэр нийгмийн даатгалын шимтгэлийг яагаад нэмээд Яагаад манай аж ахуй нэгдэл дарамт ус учруулад байгаа юм гээд мянгал асуудал. Энийг л ярих хэрэгтэй шээ. Бас нийгмийн даатгалын шимтгэлийг бууруулах ёстой гэдээ бас нэг 100 мянган хүн гар хэсэг цуглуулсан байсан. Тэгэхээр одоо энэ хуулийг ч гэсэн өөрчлөх шаардлага үүсчээд л байгаа хэвгүй тий. Тэгэхээр ингээд шударгас гэж энийг хэлдэг. 100 мянган хүн үнэхээр одоо дэмжигдсэн болвол үнэхээр хуулийг өөрчлөх ёстой бол өөрчлөх ёстой шээ. Гэтэл өөрчлөх хэсэг нь даргын үзмжээр шийдэгдэж байгаа тохиолдолд ч тэгэл 100 мянга байна уу хэдэн мянга байна уу дэмжиж нэмэргүй байгаа ч гэдэг. Аа тэгтээ өөрсөндөө хэрэгтэй гэдэг юм уу таалагдсан юм бол 100 мянга айг бол хүрээгүйсэн ч хийчихэж шүү дээ. Тэг сая одоо гэр малчтыг дэмжих зорилгоор 5 их найг төргөний зээл олгох хууль баталчлаа л да. Тэгэхээр ингээд болоод байгаа юм бол бас энэ нийгмийн даатгал шимтгэл гэдэг юм уу нөт төр ч гэсэн бас ингээд бууруулчих боломж бол байна л гэж харагдав. Хэнтэ сонголт өгсөн юм шүү. Би бол тэгж харж байгаа. Би жаахан харамсаж байгаа. Тэгвэл ингээл 12 онд бол яг үнэхээр бараг 2 тэрбум гаруй долларын өртөл байсан байхгүй. Би тэг ерөнхий сайд болж гарч ирчээл баах өөр хүлээж авлаа. Одоо өглөө хатлаа. Одоо ингээд дууслаа гэж яриагүй. Тэр нь ямар өргөж сая сая 500 мянган төгрөг тараас өгсөн шүү дээ. Тий. Тэрний чи хаанаас өгсөн юм? Өөрөө мөнгөгүй байж та манах. Ой толгоогоос 250 сая доллар авсан юм, чаалкуугаас 350 сая доллар авсан юм, Монгол банкнаас ийл авсан юм. Тэгээд тараач чадахгүйгээр л 12 оны сонгуульд уусгасан шүү дээ. Бид нэр тэр их хөрзээлтэй үед одоо чаалкуугийн чинь өөрийг яаж төлнө гэж солиорч олон нийтэд чарлахгүйгээр Чингис бонд босгож ирээд 1.5 тэрбум Америк доллараар бид нүдэнд чинь үзэгдэж гарт чинь баригдах бүх юм хийсэн шүү дээ. Одоо тэрнээс хойш 4.5 тэрбум Америк доллар гэдэг Чингис хаандаас 3 дахин их мөнгө авцсан байхгүй гадаадаас зээл. За. Тэр хаана байгаа? Юу хийсэн гэх гээд байна уу? Юу хийсэн? Би нэг мэтгэлцгээгүй юм дий. Зүгээр л ингээл жаахан шодрог байлтай, жаахан ил тод байлтай. Үний юм ярилтай. Худлаа юм чинь ингээд сонгуулийн дараа илэрхэл байхгүй. Одоо би энэ юуг бас жаахан гайхаад байна. Надад яг тоон байхгүй. Бид нар зарим юм нууц болгоц учраас би мэдэхгүй байна. Тэгэхээр 5 долгоо шүү дээ. За. Танд бол нэг хүн 400 сая хуваарилчлаа шүү дээ. Тий. А гэтэл эн чинь өөрөө маш их олон оптик гэрээтэй, өөрөөр хэлбэл оптик гэрээ гэдэг чинь би чамаас өнөөдөр хөшөө мөнгө ч авал юм хийчи. А нүүрсээрээ төлнө гэж чинь төлж амжаагүй байгаа өөр их байгаа шүү дээ. Тэгэхээр өртөө компани бас юм тараацсан юм шиг байгаа гэж бас бодолоо. Гэхдээ тэгээ засийн газар чинь 5 толгой одоо маш их ашигтай ажилласан учраас тэр ашигаас нь өгч байгаа маа. Гэхдээ өнгөрсөн 2 жил тарааж амжаагүй одоо нийлүүлэг бөөндөд өгч чинь гэсэн тайлбар өгсөн шин. Яг би одоо тэгээд ингээ бүх юм ингээд өөр ингээд ухаж үзэл томоо нэхэл ингээд танаач юм тийм төвхтэй. Би тэгэл би зүгээр таамаглал хэлж чинь. Зүгээр ингээд цээж тооцоогоор бодоход бол тэднийх бол алдагдалтай.
Гүтээд гадагшаага 60 сая тонн нүүрс гаргаж байгаа юм чинь тодорхой хэмжээгээр тэгээ бийсжээр зарж байгаа тохиолдол бол ашигтай л байна гэж хараад байгаа шүү. Энэ төмөр замуудын мөнгө нь хаанаас гарсан юм? Ааха. Ойлгосноо. Одоо тэр нефтийн хий хоолой мөнгө хаанаас гарч байгаа? За. Гөрөө мөнгө хоосноос бий болдгоо байхгүй. Энэ манай физикт чинь энерги хадгалагдах хууль гэж юм байдаг. Би чинь их сургуульд 10 жил физик, математик, физик орж ирсэн хүн цаа. За тэгээ би сангийн сайд хийж ирсэн хүн. Тэр үе шат би өөрийнхөө ингэ цэж тооцоогоор үзэхэд бол энэ бол алдагдaltaй байгаа. Ааха. Тий. Тэгэхээр засгийн газар худлаа яриад байна л гэх гээд байна. Үгүй яах одоо тэгээд сонгуульд өгч байгаа учраас мөнгө тараачлаа гэж харж. Би дараа нь тоонууд бүгд ил болох байл гээд. Тэгэхээр ер нь ингэж явдаг чинь их муу л гэж хэлээд байхгүй. Ер нь бол нэг жаахан юм Монголд мөнгө төгрөг элдв янз юмнаас гадна Монголоо гэж бодсон, ард иргэдэй гэж бодсон, хүмүүсийн ахуй амжиргаа гэж бодсон, тийм сэтгэл зүрх хэрэгтэй байна. Би жаахан тийм арманч маяг юм ярьчих та. Тэгэхгүйгээр явахгүй. Үргэлж мөнгө байхгүй, төсөв байхгүй тэгээ үйлсэн. Тэгэл дандаа хулгай дээрмд үйлсэн. Хэл ахвал авилгаар, хэл ахвал авилгаар манайх 30 хэдэн байр хурцсан байлж шүү дээ. Хурцсан гэдэг чинь ер нь толгоос өгч байгаа шүү дээ. Аа, хэвлийн хэрэгчлөө. Тий. 50 хэддээс 100 хэд орсон. Өөрөө хүний амныгээ суугаад байх юм таны амыг өлтсөн юм шүү. Энд чинь амны хэлүүлүү. Одоо сонгууль өгсөн өдөр бол хүний амны хэлгээд ах юм. Яг үнэ хэрэгтэй амч бодсон байх. Энийг алтуу хэлэг байх. Дэлхийн ингээд судлаад гаргадаг байх. Яг бодтой шүүмжлэл хэлэх эрхчлөлтөө байгаа л гэж найдаад байгаа шүү дээ. Ямар нэг хин нэг гүтэхгүй доромжлохгүй бодтой шүүмжлэл хэлж ивэл тэгээд гайгүй л бах гэж бодоод байгаа шүү. За мэдгүй би бол дандаа факттай, баримттай, нотлоотой юм ярьдаг. Би бол худлын ярих уулаасаа дурггүй. Манай физик, математикт уулаасаа худлын ярьдаг юм байдгүй. Та бол худлын ярьдаг уу? Худлын ярьдаг. Гэхдээ тоог чинь бас яаж гаргаж хэлэхээсээ шалтгаалаад идэх юм биш үү? Тэрний хөрөл атрас асуу. Тэр тоог хэн бодож байгаагаас хамаардаг юм биш үү? Бодож байгаа биш. Гарч ирсэн юм яаж тайлбарлахаас их хамаардаг. За. Тоо нь бол нэг л гардаг байх. За одоо жишээлх юм бол хоёулаа ингэ бодъё да. Ёстой гоё тоо ярилээ. 16 оны сонгуулиар Монгол улсын нийт төрөө шүү дээ. Нийт төрийг нэг хүнд хуваасан чинь 15 сая төгрөг гарсан юм байлээ. Энэ ардын амрах. Тэгээд төрж байгаа хүүхэд бүхэн 15 сая төгрөг өртөгөө ярьсан нь дээ. Одоо өнөөдөр хэд болсон тэр? 30 хэдэн сая гэлөө. 35 сая. Харин тийм. Юу л хөдөлгөөнгөө тоол явж байна. Яагаад өгөхлөөр шууд хоёр дахин үрчсэн биш. 34 тэрбум төгрөг тэрбум Америк долларын өртөг болсон. Манай хөрөөсөөд. А тэрнийг 3.3 сая хүндээ хуваахаар ойролцоогоор 10,000 доллар гарч байгаа. Аа 10,000 доллар гэдэг чинь өөрө 1,000 доллар чинь 3.5 сая төгрөг. Тий. 10,000 доллар чинь 35 сая төгрөг. Гэхдээ би хэлсэн шүү дээ. За одоо энэ намайг худал хийж байгаа надад маргалт өгөх юм байл гараад. Энэ улсын үрээ чинь 12-13 тэрбум доллар нь зөвхөн оюуд толгойд хамаарлт өрөө байгаа даа. Үнэн. Яг үнэн. Гоё толгоч хүм ажилд орол одоо Монгол улс мандан батж чинь. Тэгвэл ягд манай гадаад өр тэдний төлөх өсдөр 10 хэд амь 12 3 тэрбум амьэрх доллар болчихэд. Харин тийм. Ашигтай юм бол бид нар ягд өрөнд ороод байгаа. Харин тийм. Ягд ногд ашиг хэзээ өртөх нь тодорхойгүй байгаа. А тэрний чинь чулбар завхарлалцсан шүү дээ. Өөр хойшин шидэтсэн. Тий. Хөрөнгө оруулалтаа нэмэл, хөрөнгө оруулалт нэмэлэхээр манай авдаг ашиг чинь оноос онд хойш шидэг. 2036 онд Монгол улс ногд ашига авч эхлэх сураг сонсогдсон шүү. За тэр бол чихэр долоолгож ийн гэсэн үг. Цонхны цаанаас, шилний цаанаас. Бас бүхэг хугацаа юу? Одоо энэ өрчих ихсэт байгаа ч гэдэг. Одоо ингээд хүний аа нөгөө одоо оюутлогоо компани зүгээс жишээлбэл Монгол улс ногд ашига хүртнэ гэх юм бол эхний ээлжинд олон улсын банк сахуугаас босгосон 16 тэрбум долларыг Монгол улс хамт төлөлдсөж байж ногд ашиг авна гэсэн юм ярьсан сураг байсан тий. Ер нь намайг ерөнхий сайд багт наадах чинь ирсэн шүү дээ. Энэ олон улсын банк санхүүгээс нэлээд олон тэрбумын зээл аваад одоо гүний уурхайг ажилуулмаар байна гэж. Тэгсэн. Тэгээ бид нар тэн дээр жаахан тэнэглэсэн юм. Тэр маань олон хүний бас дургу хөргсөн. Аа тэгээд огцруулж аваад дараа гарам тупан гэрээ гэдэг чинь хөрөнгө оруулалтын 2 тэрбумыг зөвшөөрөөд тэгээд тэр гадаадын олон банк санхүүгийн байгууллагаас зээл авч гүний уурхайг эхлүүлэхийг дэмжсэн байхгүй.
Харин тэгэхээр одоо энэ бид нар нэг зогсоочмаар байгаа байхгүй. Одоо энэ дубай гэрэг чинь хүчингү болгочлоо шүү дээ. Тэгэхээр одоо бас нэг хонглын үзүүрт гэрэл харагдах байлгүй дээ юм чи. Хүчингү болгосон л гэдэг юм. За. Тэгвэл тэг яагаад өөрөөсөөд байгаа. За одоо өөр хашиг туршлагатай сэтгүүлч би нэг юм хүсчмээр байна. Яа энэ оюу толгойг үнэхээр мундаг ашигтай ажиллаад байгаа гэж байгаа хүмүүсээс нэг ин авчраад саяныхаа юмны өчрийг олоотгач. Яагаад тэгээд манай өөр нь 12 3 тэрбум Америк доллар болчихд юм бэ гэдээ асууж байгаа. Тэгээд тайлбарыг сонсож байгаа. Та өнөөдөр оюу эрдний оронд ерөнхий сайд байсан бол ард иргэдийнхээ амжилгааг сайжруулах тал дээр ямар алхам хийх ёстой байсан? Гэхдээ яах вэ одоо тэгээд нөгөө би байсан бол тэгээд алаад өгнө гэж хэлэх чих онцгүй. За. А ер нь бол би хэллээ шүү дээ. Ерөнхий сайд хүмүүс бас эдийн засгийн бодлон дээр бол сайн чадвартай хүмүүсийг авч ажиллаулаад зөв бодлого явуулах хэрэгтэй. Ер нь эцсийс бид нар ингээд Эрдэнэ байна уу хин байна уу хамаа байхгүй алтан ахаан жаргаас дийлчих хэрэгтэй байхгүй. Би хэллээ шүү дээ. Эдийн засаг өсөөл юм. Тий. Төсөв томроол юм. Гэхдээ тий эдийн засгийн өсөлт харин энэ нөгөө юмных нь эдийн засаг өсөж байгаа биш байхгүй. Яг үүндээ бол манай түүхийн үн өсчихл байхгүй. Тэгэнгүүтний эдийн засаг гэдэг байгаа. Гэхдээ хамаалаг юу ч гэж нэрлсэн өсчихсэн. А тэгээд хүмүүс наалддгүй эдийн засаг өсөлтөд бид нар яадаг юм. Тэр намайг ажил авахд ихсэн шүү дээ. 17% өсөлттэй байсан эдийн засаг өглөө хэдэн төгрөгний өр үлдээс нь ерөөс ярихгүй байна. Тэр яагаад тийм өндөр эдийн засаг өсөлт харагдсан гэхээр оюу толгоо нөгөө бүх тоног төгөөрөмж орж ирэл. Тэрм гайлын татвар өсгөл манай урлаг жахан нэмэгдээл. Төгсөр эдийн засаг өссөн бол харагдсан л байна. Ийм юмар бид нар амьдраад баймаргүй л байгаа нада. Иргэдэд наалдуулах талаас нь тодорхой арга хэмжээ алхам хийхгүй л байх шиг харагдаад байна л да. Хэмэт би түрүүн жишээнүүд хэлж дээ шүү дээ. Ботекин зээлийн хөг ингээд буулгуул иргэдэд наалдна. Нүүснийх нь үнэ бууруул долоон бодлын талж ямэд хэрэгтэй. Тийм ээ? Аа тэр армтуур тэднийг нь үрдэн бэлтчүүл гээлээ. Хавар үнийн өсөлтөнд нь баг өнөөсөлт багуулна. Татварын энэ бууруул бол тий. Сая одоо нэр дэвшүүлэлт юу болов бо одоо бараг нэг тийм Зодоо нүдтэй болов уу юу болов? Сүүний жоохон таархан гэхэр л их дуртай суугаад ах. Та ч одоо үүбэхи дээр очоод тэр зодоонд нэр оролцсон юм шиг зү. Өө нэг зодолтой тах байхгүй. Ийм зүгээр энэ намын дараа хийх мэх ерөнхий сайд хийх чинь амар ажил биш шүү дээ. Бас би бол заримдаа тэгж удаад бас их дурддаггүй юм. А тэгтээ та зовлонгийн намсан. Тий, тэгтээ жоохон ингээд юмаа зохион байгуулалттай хамгийн гол нь зарчимтай. Зарчимгүй бол тэгэл бантан болт. Тэгэл хүмүүс гомдоол. Гүй энэ мөнгө төлөг болохоор ингэчихэд. Алтуу юу болохоор тэгчлээ. Эхлүүл тэг. Энэ чинь зарчимгүй гэсэн үг. Би ардчсан юм дараа 6 жил ажилласан шүү дээ. Тэгсэн. Тий, тэр чинь. Тэр үед тэр фракцуудынхаа зодооныг яаж та зохицуулсан юм? Чамд байгаа хувийн сонирхлоос илүү чи зохицуулах ажиллагаа хийх хэрэгтэй. Менеж ойлголцуулах. Тэгж л явдгийг. Түүнээс биш. Би дараа байна. Би номер 1. Та нар юу юм гэж ингэж хэлцүүл тэгэл явдгуу. Аль алинь ойлголцоод тэнд чинь бас зандаа сөргөлдөд байгаа юм байхгүй манай намд бол. Манай нам бол бас ийм эрүүл сарвал шүү. Нэг командор хөдөлдөггүй бас өөр санаа моно хилдэг. Тэрний ганцхан сонсдог, зохицуулдаг тийм чадвар хэрэгтэй. Арчс намын жагсаалт, ардын намын жагсаалтыг та ингээ харьцуулаад харахад ер нь аль нь чансаатай байна гэж харж байна. Одоо хэлэхэд хэцүү шүү дээ. Юугаар нь бид тэдний чансааг нь үнэлэх юм? Одоо амар мундаг гадаадад төгссөн хүн байна. Хэл устаа мундаг инженер. Тэр хүн яг юу хийх, их хурлд орж ирээд инженер ажил хийх юм уу? За би ингээд өөрөө их сургуулийн багш байсан учраас асуултын нэмдэг тавьчих. Гэхдээ бодлого тодорхойлоход тийм хүмүүс ч бас хэрэгтэй юм шүү. Хэцүү л дээ. Их хурл бол хууль тогтоодог. Бодлого тодорхойлдог. Тий. Гэхдээ ингээд одоо ингээл хүмүүс бас надаас асуугаа. Таны намын жагсаалт нэг юм болоод энэ намын таны юугаар нэгэд хинэн мэдхгүй. За. Тэгэл арчсан намынх л муу байж таараа л гэж бодож байгаа. Тийм байхгүй. Тий. Тэгээ танаа намын зарим нэр дэвшигч чинь өөрсдөө нэрээ татаад бүр намаасаа гараад эхэллээ шүү дээ. Чи юу болоод байна? Та энэ юу гэж харж байна намын дараа? Би ямар одоо намын дараа биш. Би ямар тэр сонгон шалгаруул хороонд нь байдаг биш тийм ээ? Бус төрийн зүйлд нь байдаг биш. Бодвол тэр аваараа бас л зовлон жаргалтай юмнуудаа яриад тэгээ шийд байгаа байх. Намаа харин нэг
өөрөө бие даж дэвсэж гэдэг нь тийм байхгүй. Намайг намгүй болгож улс төрөөс арчих гэж оролдсон байхгүй. Тэгсэн харин эрдэнтийн иргэд намаа тийм шаардсан. Одоо ирэх хэрэгч нам одоо энэ сонгуулийн өмнө зоригийн иргэн асуудлыг нэлээн онцолж гаргаж ирж байна л да. Энийг та юу гэж харж байна? Би яг 96-аас 2000 онд их хурлын гишүүн байсан. Галигаш зориг бид нар нэг ийм засгийн газрын гишүүд байсан. Бүр нэг. Би хөдөөж хөлдрийн сайд зориг дэвтсэн сайд байсан. Тэгээд тэр хэрэг явдал болоод наан цаг ин гисэн. Цагдаагийн дарга мөрөн гэж хүн байсан байхгүй. Би бол тэр үед нөгөө шинэ ков мэдхгүй л байхгүй. Хаанаас хинж дэвсэн. Тэгсэн тэр хүн 2000 оны сонгуульд ардын намаас нэр дэвшээл. Оо энэ арчлах байгаа цагт илрэхгүй. Манай нам гарч ирээд илрүүлнэ л гэж хэлсэн. Би тэрнийг бол маш сайн санаж байгаа. Дээр нь тэр бичлэгэнч байгаа. Тэгээ илэрсэн юм уу? Би тэгэхээр энэнийг илрүүлэхин зүйтэй гэдэг дэр би 100% саналдаг. Тэгтээ энэнийг сонгуулийн өмнө тоглоом болгоно гэдэг бол энэ бол бас арай хитэр, хэрэгс хитэр нэ. Та нэг засгийн газарт байсан гэж шүү дээ. Тэгээ тухайн үед одоо зориг агсныг ерөнхий сайд болгоно болохгүй гэсэн ийм яриа явсан, яваагүй гэл ингэ маргаад ах юм одоо хин үнэ хэлээд байна ч дээ. Албан ёсоор ийм өчртэй байлаа шүү дээ. Би тэр нөгөө ардсан үнэ хөвслийн бүлгийн гишүүн байхгүй юу? Албан ёсоор бүлэг дээр бол яригдааг. А урд өдр нь бол тэдний фракц гэж нэрлээд байгаа нь хэдэн хүн. Зоригийн фракц гэд. А тэдний хүрээнд бол яригдсан юм байл. Ийм ялгаатай юм байна. А нам дотор яригдааг. А засаг дотор яригдааг. Засаг биш. Нөгөө бүлэг байх их хурлын бүлэг дээр. Хурлын бүлэг дээр бол яригдааг. А тэдний фракц бол яриад ерөнхийдөө бол болох юм байна гэж тэр өдөр ярьсан байна. Гэтэл энэ зөвхөн нэг фракцийн үрэнд яригдсан. Босд фракцуудаа мэддэг үг гэж хэлдэг гэдэг үү? Маргааш л ярих хэрэгтэй байсан байхгүй юу? А тэгэд тэр фракц нь дээшгээ ерөнхийлөгчд мэддэгдсэн байсан гэсэн үг. Тэгсэн байлаа. Одоо тэр манай тэр үеийн хүмүүсийн яриаг илтер сонсоход тэгсэн байлаа. Би бол мэдэхгүй шүү дээ тэрэнд. Албаасаар яригдаагүй юм чи бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ зоригийн хэрэгчд улс төрийн захиалгатай гэж үздэг үү? Захиалгагүй гэж үздэг үү? Бас л маргаан дээр тийм. 90 зуур одоо би тэр үед бол тэр үед болж ирсэн нийгмийг маш сайн санаж байгаа. Одоо бид нэгэд зоригийн хэрэг гэл юм яриад байгаа байхгүй юу? Яг тэр үе улс төрийн нөхцөл байдал ямар байсан бэ гэж. Ардчсан бол биш 50 судалтай байсан. Тэгээ ерөнхий сайдад тавих гэж тавьж чаддгүй байсан. Ягаад? Ягаад? Багван дөрөнгөлөгч оо энэ хүнийг чаахгүй. А 7 удаа буцаасан шүү дээ. 7 удаагаар барахгүй 6 хүнийг 5 хүнийг буцаасан. Дааган болдык бол нэг хүнийг 7 удаа буцааж байгаа. Дааган болдоос гадна хин дэвссэн гэхээр Батүл дэвссэн. Ган үйг гэж хүн байсан тэр дэвссэн. Амар жаргал дэвссэн. Өө зөө. Бас олон байгаа ч дээ. За тийм бай. Тэр бүгдийг буцаасан байхгүй. Манай ардсан улсын эрсдэлс нэр дэвшүүлж байгаа хүнийг авахгүй. Та нар ийм хүний нэр дэвшүүлчүүл эндээс болж штэ гэж хүртэл бичгэрүүлж ирсэн. Тийм л байсан тийм. Тэр нэрсцэн та санаж байна. Санана. За хин хин байсан. Эхнийх нь бол дайган болд ирсэн. За ганцхан ийм хүнийг нэр дэвшүүлээд аваад ирвэл үнхээр сайд болгоё гэсэн. За 98 оны 8 сарын 20 өдөр. Энэ хэрэг явдал болохоос өмнө байгаач. Тийм байна. А хэрэг явдал болсны дараа 5 хүний нэрийг ирүүлдэг. За тэр нь хин хин байсан. А би яг ихтер эднэр нэг телевизээр маргаад харин харсан л да. Би бүх юмыг тэгж тогтоож чадахгүй шээ. Ихтер харахад манай эвслээс 5 хүний нэр Баярсайхан. Нөгөө нэг барилгын сайд байсан бид нар үед манай хэсэгт. Тэгээд Шабр гэдэг нэг эрүүл мэндийн сайд байсан. Тэгээд талигач болдог нөгөө нийслэлийн засаг дарга байсан. Ерөнхий сайд болсон. Тэгээд амар санаа нэм самбуугаад ийм 5 хүн. Тэгээд сүйдээ бүр ямар хямрал руу явсан гэж энийг би арчилсан намыг арчлахны нэрийг л унгаах гэсэн айл алхам гэж харж байгаа. 50 хүнтэй байхад болохгүй болохгүй буцаад байсан. Ямар ч одоо парламентийн засаглалтаа улсад 50 байтугаа тийм ээ. Одоо манайх чинь 76-аас 39 үстэй. 39 үнтэй л бол тэр нь ерөнхий сайд болол явдаг байхгүй. Тэгсэн тэр үеийн манай үндсэн хуулийн дээр нэг зөвшөлдсөн гэдэг байсан юм байл ерөнхийлөгчтэй.
Тэгэл зөвшөлдсөн гэдгийг аа би зөвшөлдсөж байна би энэ хүнийг чи авахгүй гэдэг хэлсэн. Эндээс болоод 2000 онд Монгол улсын өөрчлөлт хийгээд Монгол улсын ерөнхийлөгч бол тэр нэр дэвшүүлсэн хүнийг буцаах хэрэггүй болгоцсон байхгүй зүгээр сонсоод өнгөрнө. Тий. Аа. Ийм л болгоцсон. Аа. Тэгэхээр энэ зүгээр яг хав чимгээ содон даржаа нарыг хилмэгдүүлсэн асуудал дээр л асуудал яригадад юм л гэж ойлгосон шүү дээ. А мэдхгүй би ерэн зүгээр тэр хэм билээ чимгээ содон даржаа. Тий. Тий. Тэдний асуудлаар би бас их хурл дээр үг хэлж ирсэн. Аа. Ер нь энийг та нар энэ хэрвээ үнэхээр эрүүдэн шүүсэн байдаг нь үний юм болвол энэ бол тэгэхээр хүнийг эрүүдэн шүүж иж хэрэг хүлээлгэнэ гэж байж болохгүй шүү дээ. Аа. Би тэр зүгээр байр суурин дээр одоо ч байгаа. Аа. Хэн нэгнийг эрүүдэн шүүж хэрэг хүлээлж болохгүй. Аа. Аа, бусад нэрийн ширхэг би мэдэхгүй. Тэр гэрэн дэрний хэрэг гэдэг бичиг цаасаа бол бүгдийг нийл болгоод ингээл энэ Монголын ард түмнээс нуух юм байхгүйгээр л харуулх хэрэгтэй дээ. Аа. Би бас их хурал дээр тийм санал хэлсэн. А чимгээ содом дарж нарын эрүүдэн шүүсний үний юм бол энэ хүмүүсийг гаргах нь зүйтэй гэдэг байс өөр илэр хэлжсэн. Ер нь Монголын нийгэм чи бид нэг арчсан маягийн юм руу явсан шүү дээ. Тэг чи сүулдэ юу гэв нэг амар амар юмнууд яригдэт байгаа үст. Тийм байж болохгүй. Тасаа бас хөгжлийн банкны асуудал дээр бас буруутаа нэлээд олон өдөр шүүх хуралд 2 сар шахав. Суусан. Тэгэл тухайн үед ер нь өөригөө ер нь буруу гэдгийг бол нотлохтой бол итгэлтэй байсан уу? Итгэлтэй байсан. Би зүгээр намайг нөгөө 4 жил олон юм ярьсан л гэж шийдсэн шүү дээ. Их хурл дээр олон юм яриад байгаа юм тэр шүүх дээр аваачсан суулгал гэсэн шүү дээ. Үнэ шүү дээ. Ус төр ил хэрэг шүү дээ. Аа хийсэн хэрэг байхгүй. Засгийн газрын тогтоолыг ч алтан ганцаар гаргадаг. Аа. Хариуцсан сайд нь бүх хүмүүс судлаад оруулж ирдэг. Аа. Тэгээд гаргасан сайд нь гар үсгээр зурдаг. Хуулийн хувь бүх юм зөв байна гэд хэр ирэх газрын дарга зурдаг сайд нь. Тэгээ хамгийн сүүлд ерөнхий сайд зурдаг. Тэнд аль ч үеийн ерөнхий сайдд тэнд хамаатуулаад байхгүй. Энэ их буруу жишг. Ер нь зүгээр намайг хэдмэгдүүлээ цааш явсан бол Монголд буруу жишг тогтох байсан юм. Харин шүүх нь нэг юм наатаа саатаа хандлалээ. Ер нь бид нар ч одоо тэр юм сайн нотлох баримтуудыг сайн гаргасан л да. Та шүүхийг ер нь бас устэрсэн байдлаар одоо яваад энэ хилмэгдүүлээд энэ хонгол үүсгчлэг гэж шүмжилж исэн. Сая болвол шүүх бол таныг буруу үгээд гаргачихаар таны бодол өөрчлөгдсөн гэсэн үү? Үгүй. Шүүхтэр бол маш их асуудал байсан юм. Харин сүүлийн үед одоо энэ үндсэн хууль өөрчлөлт оруулад тэгээд ингээд шүүхийн сахилгын хороо гэж гаргаад хэн нэгэн буруу зөрүү эсвэл хэл ахуй байлгал янз бүрийн эсвэл хэн нэгний даалгавраар ажилтдаг шүүхчдийн чинь одоо ямар ч хүн шүүхийн сахилгын хороонд шүүхчсэн болох үүд хаалга нээгдсэн. Үндсэн өөрчлөлт. Үндсэн өөрчлөлтээр ийм том өөрчлөлт гарсан. Аа тэгээд би энэ шүүхийн хуулийн дээр их хурл дээр маш идэвхтэй ажилласан. Би өөрөө тэр бүх хонглоодыг ши хаарцсан учраас. Аа тэгэхээр харин шүүх бол өнөөдөр одоо олон төмний хяналтанд ороод маш их одоо тийм сайн өөрчлөлтүүд гарч ирж байгаа. Тэгээ ерөнхий сайд Ой Эрдэнэ яагаад шүүх авилгачсан байна? Одоо арчсан намын үед одоо томилогдсон шүүгчнэр одоо ингээд зарим этгээдүүдийг уснаас хуурай гаргаад байна гэж шүмжлэдэг байгаа шүү дээ. Одоо нэг өгүүлбэр чи засчээ. Арчсан намын үед ш байхгүй юу? Аа шүүхийг одоо шүүгчийг томилдог хүн нь бол үе үед ерөнхийлэгч л байсан. Ерөнхийлэгч нарын үе за арчсан намын үед томилогдсон ерөнхийлэгч нарын үед тэгвэл би тэрнийг мэдхгүй. Би бол тэндээс чинь байр суурь таах. Хин тэгэд байгаа юм би тэрнийг гаргаал өөртөө үнэхэр факттай болвол шүүхэн сахил шүүхэн сахил ороо байна. Тэнд дэгэл асуудал шийдэж өгдөө. Энэ нэр усгүй ингээд шүүх рүү одоо хайглаж юм ярих бол их мүү. Аа. Шүүхэд хүмүүс итгэхэн солирно. Бид нар бас чи хаяма бодох хэвэл л да. Шүүх засаглал солирно. Аа. Ер нь тэгээд одоо шүүх засаглал, хүүл тогтоох засаглал, үүсэх засаглал ихэн нэгэндээ шүмжлэл юм ингээд суудагсууд шүүхгүй. Бивнээс хараат ус. Хараат ус байх хэвээр. Тийм учраас хэдүүлээ энэ дэр юм зөвлөө явах хэвээр. Би бол жишээ нь ерөнхий сайд байна. Тэр нь болдгоо. Аа хин ч ерөнхий сайд байсан шүүх өдөр ингээд байна. Харин цаана хоёр байгууллага. Прокурорын байгууллага, мөрдөх байгууллага. Одоо эднийг бас хин нэгнээс хамаардаггүй болгох хэвээр. Аа хайцсан гоо. За ойлгосон. Аа. Одоо жишээлх юм бол ингээд хэнийг ч гэсэн ингээд хилмигдүүлэе гэвэл нэг юм хэрэг үүсгээл, нэг юм бичээл, мөрдөх байгууллага шидлээ, прокурорын байгууллага дэмжлээ. Тэгэхээр чи найдвар шүүх болж үлдчихэж байгаа байхгүй бүх юм нотлох, барих, олон нийтэд харуулах.
Таныг эргэж сайд байх үед одоо прокурорын дэргэдэх мөрдөх байгууллага байсан. Тэгээд татан болгоцсон тий. Тэр байгууллага хэрэгтэй байсан үгүй юу? Хэрэгтэй байсан. Манай засгийн газрууд бид тэр хуулийг санаачлаагүй. Тэмүүжин хууль зүйн сайд байсан. Харин ч манай нэг 10-р гишүүд их хурлын гишүүд санаачлаад тэр ер нь хурцын хийлгсэн хууль гэж ярьдсан шүү дээ. Манай тэр гишүүдийг би танаас уу. Та нар яагаад ийм хууль санаачлаад яга прокурорын дэрдэх мөрдөх мөрдөнг алгуулах гэж байгаа. Амьсгалтаас газар аваачна. Тэмүүжин сайд бол бид нар бол чадлаар л эсрэг үүссэн. Тэгээ манайх сар бариад тэг болохгүй гэдэг ийм санал өгсөн. Тэмүүжин сайд байна. Тэгэл их хурл руу ороод коноптал гаргаачихсан. Их хурл руу ороод тийч одоо танаа нам боломжийн ирэх хэрэгж исэн мэт. Яг манайх шиг дангаар болох биш л дээ нөгөө шудрагаас сэвслэн шүү дээ. Хоёр дараа нь нам амтай нийлэл олох болж исэн баг. Тэгтэл ажиллаж шүү дээ тэнд ингээд ажиллаад. Тэгэхээр сая би байнгын орон дээр бас хэлсэн яг энэ жишээ гэж хэлсэн. Их хурлын гишүүд ингээд бас нэг янз бүрийн лоббинд ороод ийм хийчих вий дээ. Ялангуяа энэ байгууллагын тогтолцоо мөгтлцөө эвдлэлтэй сүйтгэдэг ийм юмыг одоо засгийн газрын санал өгч хүн шүү. Хин нэг нэг ингэж буудах биш. Бид нар энэ хаана ямар алдаа гарч болох вэ гэдгийг бас хааж явах хэрэгтэй. Сая бас нэг алдаа гарах шахсан гэж ойлгоод байгаа. Юу гэхээр цагаан сарын үеэр оо хөрөнгө оруулалтын тухай хуулиар тэгсэн. Газрыг 100 жилээр гадаадынханд эзэмшүүлэх ашиглуулах одоо ийм боломжийг олох гэд боцлоо л да. Тэгэхээр энэ асуудал дээр засгийн газар дотоож хоорондоо сайд нар нь зөрчилдсөн. Асуудал их хурл дээр яригдчихэж яриа гэж боцсон. Тий. Та энийг юу гэж харж байна? Тийм биш шүү дээ. Би одоо ерөнхий сайд байсан хүн. Засгийн газар дээр санал зөрүүлсэн асуудал дэшээ овдгоо байхгүй. Өргөн барихгүй байхтал болдгоо. Тэг яад их хурл өргөн баригдаад бүр хилцэгдээд бараг сүүлийн шатанда асуудал ярьчихв. Мэдхгүй. За би түрүү хэллээ шүү дээ. Засаг 34 байна гэхэд нь их хурл гэдэг нь ерөнхий хэлээд шүү. Их хурлын шийдвэр нь байхгүйгээ гаргаж байгаа биз. За бидний бодох хэвээр. За засаг санаачлаг байхад нэг хурлын хэдэн гишүүн санаачилж оруулаад прокурорын дэвтэх мөрдөнг алгуулгаж байгаа биз. За дахиад 100 жилтэй ч холбоотой би бүр хуулийн архив үз. За 93 онд нэг батлагдсан хуулийг 13 онд бид нар байхдаа өөрчилсөн байлээ. Бид нар байхдаа өөрчлөхдөө бие үргэн байсан хууль байлээ. Тэгээд таа чинь бүр дордуулсан юм биш үү? Яасан яаруу юм дэ? Юмыг сонсож нягтлж яаж юм аа? Тэгэхэд 100 жил гэдэг үг манай миний өргөн бидний өргөн байсан хөл байхгүй. За. Тэг яагаад ийм болчихдгийг хэн хийждэг вүлээ гэд би хуулийн хувийн хэрэгийг үзсэн. За. Энэ занд шатар дарга ажлын хэсэг гаргаад бас үзүүлсэн байлаа. Тэгсэн чинь засгийн газрын өргөн барьсан хуулийн төслийг их хурд хэлцэгтэй ажлын хэсэг байгуулдаг үсттэй. Тийм. Тэгээд ажлын хэсэг байгуулагдсан ажлын хэсэг нэг бүлэг нэмсэн байна. За. Тэр хууль гадаадын хөрөнгө оруулагчд үзүүлэх татварын дэмжлэг гэж нэг бүлэг, татварын бус дэмжлэг гэж нэг бүлэг. Тэгээд тэр татварын бус дэмжлэгтээ тэр 100 гаргаж ирсэн байлээ. Ингээд юмнд яха учиртай начиртай. А таны санаачилсан хуулийг зүсийн хувилгаад их хурл руу оруулсан байна. Санаачилсан биш ээ. Тэр чинь өргөн барьсан. Өргөн барьсан. Ерөнхий сайд өргөн барьдаг нөгөө салбарынхан яамд боловсруулаад авчирсан шүү дээ. Тэн дээр бол тийм байхгүй юм байлээ. За. А их хурл бол тэр нэмсэн байлээ. Ажлын хэсэг дээр. За ингээ би нөгөө нэг хууль хаана өөрчлөгдөж болох би тадийг л одоо энэ донд нэг сэмхэн ажиллаад ингээд эзэмшүүлэх гэдэг юу л нэмээд дордуулсан байх гэж ойлгосон шүү дээ. Ардын намхын тэгж тайлбарласан байхгүй юу? Ардын намх биш. Тэгээд үеийн үед одоо ингээд хатрал байхгүй юу та? За эзэмшүүлэх гэдэг бүр дордуулсан байна. Тэгээд бид нар энийг засаж яана л гэсэн шүү. Би хөрлөөт шүүхт өгсөн байна. Тэгэхээр тэн дээр эзэмшүүлэх гэдэг нэмсэн үнэн шүү. Тий. А ашиглуулах гэдэг хүчин байсан юм байсан тийм. А тэгтээ манай өргөн барьсан төсөл дотор байхгүй шүү. Ааха. Тэгэхээр та өгүүлбэр дотор хурл дээрээ ялж байгаад нэмчих чагаа байхгүй юу? За. Тэгэхээр хурл дотор сая таныг гүтгсэн гэдэг асуудлыг та гомдол гаргаж байгаа юм чи. Үзэ. Нэг биш удаа гүтгсэн байхгүй. За. Байнга л тэг хутл энэ алтан юу гүтэх бол хамгийн наад зах асуудал. Энэ хүн Монгол улсыг Монгол чуутыг ингэж хуурдаг байхгүй. Хоёрын хооронд ягаад нэг тийм юм өс сонцгийн шинжтэй хэрүүл ингэ сунжраад идэх юм бол. Тэр хооронд өс сонц байдгүй. Би тэр намаа сангийн сайд байхад төрийн нэр юм шиг нэг байсан. За. Би тэр хамтарч байгаад Монгол улсын төсөв тэр үед нэг их найд хүрхгүйсэн гэсэн шүү дээ. 750 тэрбум төгрөгийн төсөвтэй айлаас 73-д
73 тэрбум төгрөгийн ашигтай гаргаж ирсэн. За тэрнээс хойш энэ хүн их өөрчлөгдсөн байлаа. Их хурлын гишүүн болоод. Одоо тэрнээс хойш эдийн засгийн бодлого нь бол дандаа дампууруулах нураа хадлага явуулдаг. Аа. Одоо наалддгийн бол энэ үний бодлого нь зөв бол би дэмжин штт. За. Итлээ хэллээ штт. Эд төсөвч 30 дахин өсчихэд байхад ард түмний хамж руу 30 дахин дээрсэн юм уу? Аа. Би дээрслээ. Тэгэхээр чи би буруу юм нь буруу өгөхгүй гэдэг. Аа. За ингээд бидний ярилцах цаг ингээд дууссан байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа гэсэн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын тулгамдсан олон асуудлаар өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн танд баярлалаа. Ялангуяа та өөрөө ерөнхий сайд байсан хүн, намын дарга байсан хүн, их хурлын гишүүн байгаа хүн. Тэгэхээр ер нь цаашдаа сөр хүчний бодлого дээр одоо танаа нам эв нэгдэлтэй байж, эрх баригчдийнхээ алдаа оноог шүүмжилж нам шиг нам байх тал дээр та бас өөрийн гэсэн хувь нэмрээ оруулж ажиллаарай. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярьсахаар улсын их хурлын гишүүн Норвегийн Алтан Хойг оролцлоо. Анхаарлаа төсөн үзэж та бүхэнд баярлалаа.